маал сайжир хад бэлтэр байм. Өөрийн хаан дуртай. Манай гол мэлтэр муудцгах байх. Энэ нэг дуу урлагдаа хариуцаж. Энэ хөрөл сором муудцгав. Маш арын маань хаях хэрэгтэй. Өхөө хүмүүс бүгдээ адуухан дуу. Эрхэм үзэгчид та бүдээрэн сайн байцгаана уу? Самбарын сонинд дэлгэж та бүхэнтэйгээ залгаж байна. Өнөөдрийн манай ярилцсан ажилчин бол залуу хөгжмийн зохиолч хөгжимчин Баян. За сайн байна. За энэ бол одоо манай чөлөөт уран бүтээлч Төвшин Жия. Сайн байна. За сайн байна уу? Одоо самбарын сонинд дэлгэж нэг хамт мордон саатад одоо шинэ жилд үзэгчтэйгээ ингэж уулзсан баярлаж байна. За шинэ жилийн шинэ жунаар сайн. Шинэ хуучин жил хоёр ахын бие махбод сайн ба. За тэгээ орчим одоо танаас ингэж ирэхэд явагдуулсан одоо манай Монгол бахархал дууны урлаг их сайхан болсон байна. Сүлжээн дээр үл их улайж шүү. Уралдаан 12 сараас эхлэх хийчлээ. 12 сарын 1-ээс эхлэх хийчлээ. 12 сарын 1-ээс эхлэх хийчлээ. 1-ээс хийцээ. 12 сарын 1-нд нэг уралдаан хийх, 12 сарын 18-нд нэг анхыг хийчлээ. Одоо манай шинэ шинэ уралдаанчдээ. Одоо ч хүлээг бүр барцсан. Одоо болсон юу байна яа? Шийдвэрт орсон. Шийдвэрт уралдаан. Шийдвэрт уралдааныхаа төлөөсөө тах юм уу? Тах уу? 50 шүү. Одоо шийдвэрт уралдаан гэж нэг хүн оруулж. 21. Хэдийд одоо 25, 21 үлдээцээ шийдвэрт уралдаан. 80 хэд удаа 21 үлдээсэн. 80 хэд удаа? 83-21. Чүн баса оролцсон хүнээ тоо бол баса чөөхөнд дэн орно ба. Баса чөөхөнд орно. Цаг цаг хуцхан охор. Мансын зар хийсэн хуцхан охор нэг сар байна уугүй нэг хөрөн өдөр зар хий. Баса гол нэг асуудал уртайн уралдаангүй бол яг бүгдээ сая хуй цайхын гэдэг үү. Тийм. Энэ удаа бол ганц бүр шинэ маягийн дуу. Тийм. Минзу чанфа юм уу? Одоо үндэсний дуул гаргаа тэр зохиолын дуул гаргаа би шигшээсэн шүү дээ. Тэгвэл одоо мэрэгжлийн энэ дуул хэлбэр одоо энийг бол бүгдээ бүр ахгүй юм. Шууд чилээд. Шууд чилээтэй. Үнэн дээр хэрэв зар марыг нэлээд урт хуцгаа тавьсан бол бас арын хүн. Арын хүн мэдээг бүр. Тийм. Бас нэг хэсэг би сүлжээн дээр үтсэн нэг хэсэг дуучтан нөгөө нэг тоглолт барснаа дараа яагаад ийм юмнаас хоцорч ваа гэдэг юу хийцэн байсан. Үг юм үлдээсэн байсан. Яг нэрийн чинь юу вэ? Анх дугаар удаа гэж авж гинөө. Анх дугаар удаа гэж авж байгаа тийм ба. Монгол бахархал. Монгол бахархал дуунаа юу малчны өрөө гэдээ явцсан байсан. Малчны өрөө нэрмжит. Малчин өрөө нэрмжит. Монгол бахархал дууг нь уралд. Энэ одоо юу ш та? Эхэл сарга одоо тэр малчин өрөө нөх хувсгалт уу гэд. Тэр одоо яна энэ 10 жилийн аваа хийх санаатай. Одоо зөвхөн тухайн нэг үдшилтэй хийд юм уу? Тохом ямар мөр хийхээ. Хүн хөвд бол тов тодорхой шүү дээ. Одоо энэ юу гэх нэг сайхан өнгөрөөцөхсөн байна. Тийм, малчин өрөө тэр чинь яг үндэснээ хувт юу шүү дээ. Эдлэл хэрэгсэл. Эдлэл хэрэгслийн тийм. Юу я байна тийм ба. Тэгээ манай хэд ярьж байгаа бүкул одоо энэ шинэ маягийн дууны урд байгаа хийдт юм уу? Би шинэ маягийн юм дууны урд байгаа гэсэн барай хийж яахгүй. Тийм ээ. Одоо манаас чинь хийх чи ариун дууны уралдаан хэрэг хийж байгаа. Бүрэн яг одоо ингээд Монгол дууны уралдаан гэж шууд л тгээ хэлж хаах. Тэр зэрэг барай хувааж яхаа юу? Хувааж яхаа. Тийм. Яг эстэл хуваагаад уралдаан хийсэн чинь одоо энэ баг нэгдүгээр удаа шүү дээ. Өнгөрсөн уралдаан бол баг бүр ингээд элдв зүйлийн уртын дуу, ардын дуу, богн дуу одоо ингээд манай зандаа хийдэг сайн 8 мөж орнол Монгол дууны уралдаан юм уу тийм үү? Тэгэхээр одоо хин н хинтэйгэн уралдаад байгаа нь мэддэггүй. Уртын дууг одоо чи богн дуутай яаж ингэж энэ сайн дуулж ийн тэр сайн дуулж ийн гэж ярих юм. Нэг элэ, нэг загуус, нэг туулай гурвь. Тийм. Загсаач хаа. Гүйгэт хаа, нэг нь нэсгэ, нэг нь умбуула, нэг нь гүйлгэт хаа, алийн хурдан байна чи. Тэр гурав алин дэний эртдэг шүү. Тийм эртдэг шүү шээ. Одоо чим асуудал байна. Ерэн тийм. Тэгээд аргагүй ингээл бас л хийж л байсан да. Энэ удаа бол өстэй яг стел хуваагаад. За энэ удаа бол шинэ майгийн дуулахар дуул шинэ майгийн аргаар дуулна. Одоо эстрад, рок, pop, hip hop бүр байж болно. Цаг үетэй дахсан. Ийм л хүмүүс одоо оролцсон. Хаалын дуу юм уу, зохиолын дуу юм уу, мэрэгжлийн болоо одоо бэк.
Тий, байх. Мэргэжил оруулах уу? Ардын дуул бүр орж игөө тий. Бүр ардын дуул. Ардын дуул одоо шинэ маягаар одоо дуулах юм. Аргын хэлээр одоо. Шинэ маягаар дуу. Тэгвэл яг өөр Монголд бол одоо ямар байлтай бол одоо ийм шинэ маягийн ийм нэг дуудсан бол шинэ маягийн дуулах арга энэ үнд бол гахан яд авшаа нь олгож явахгүй шүү. Тэнүүт бол тэнүүсийн тайзгс юм бол байхгүй. Тэгэл бол уурхан гэсэн нэг хүн одоо Монголд ч яг уралдаанд орж байна. Тэгсэн л одоо хэлж ийм дууд чинь өөр Монголд хаан байсан. 20 жилийн өмнө Тэнгэр гэнэ залуу байраа дуурдсан. Тэг одоо тэрнээс гоц дууд чинь олж үжээгүй. Энэ одоо манай давал тэнүүсийн үгээр баримжаа болгоно гэсэн биш шүү дээ. Гэтэл энэ бас юм харуулж байна. Нэг нь харуулж яахгүй юу. Тэг одоо ч яг бүх улсын нэр гарсан одоо жишээлбэл энэ Тэнгэр Ябан одоо энэ нэг тэр Лемха Ябан ийм ийм зэрэг хэлорийн дууд чинь болов өөр Монголд ийм дууд чинь гарах юм зам юм болов таг ингээ хаацсан. Тэнүүс чинь шав байх юм аа. Үнэн дээр бол өөр Монголын залуучууд дотор энэ удаанаа уралдаанаар ингээд дамжаад ингээ харахад бол ёстой. Би ч бол жинхэнэ сэтгэл юм байгаа ярахад би бол тэн дээр шүүгч болоо сууж байгаа жахан чошиж авсан. Яалтаар яа сүркис мэддэг. Одоо тэгээ тийм залуу за одоо баг оролцсон усууд нэг 10 хэдэн настай нэг 20 хэдэн 25-аас доошоо баг ийм насны усууд шүү дээ. Амар сайхан болж байна. Өөр өөрийнхөө хоолой, өөр өөрийнхөө хэвнэн багцсан. Өөр өөрийнхөө стелла олцсон. Яг энэ одоо ингээд одоо дэлхийн нийтээр мэдрэгдэж байгаа одоо тийм R&B ч юм уу, эстрадо тэгээд чөлөөтэй бол харгаар нэг сайхан дуулцсан. Би яг үнэндээ өөр Монголд одоо ийм ийм дуучин. Дуучин байна гэж бид гэчихвэр. Манаас угаар тийм яа. Та нар өөрөө энэ яг дандаа бүр энэ яг одоо эхнээ хэлэх юм одоо гөхөөр хамтлагаас хэлээ ярих юм одоо анхдугаар одоо өөр Монголын хамгийн анхны одоо рок хамтлаг гэж бүр хэлж болно. Тэгвэл таноусын хувьд бол энэ үед яг анхаарч байна. Харин одоо бид нар өөрсдөө ийм ажил хийж ягаад ийм ийм сайхан сайхан дуучнаа өөрсдөө олж хараагүй гэдэг чинь яста гайхмаар учраа байхгүй юу? Тэгэхээр энэ залуучуудад яста төшнээсээ эхэлдэг шиг жавшаан үнэхээр их дутагдж байна гэсэн. Үнэхээр тийм. Үнэхээр дутагдж байна. Тэр яа нү бүр өөр юм бүтээл гэсэн юу гүй ба? Заавал одоо өөр нэг бүтээл юм уу? Шинэ бүтээл гэсэн чим шаардлага байна уу? Чим шаардлага байх. Шаардлага гоо. Тэг. Энүүнд бол ямар шаардлага байх вэ? Яг үнний хэлбэл энэ гэж хэлээт юм нэг одоо энэ шинэ маягийн энэ дуулах юу гэдэг бол яна ямар ч нэг тэрүүндээ тогтсон чим баримжаа юм уу? Тогтсон юм байх. Яг өөрийнхөө. Тий. Өөрийн аргаар нь дуул. Хин аргаар яа бишээ. Эхнээс сурсан яа бишээ. Эхнэр заалгасан яа бишээ. Нэгдэлтэй ийм нэг сургаан хүмүүжлийн ийм юмдоор гараад ирсэн. Гараад ирсэн ийм дуучин болоо шинэ маягийн дуу яа дуулж дийлхэжтэй. Тий. Яг үнэ шинэ маягийн урдгийн хамаг гоё сайхан болоо хүнтэй давтгүй. Одоо өөр хүнтэй адилгүй. Өөр нэг хэв намтай тагд. Өөрийн гэсэн онцлогоор нь гачирдаг нэ тэнэ хамаг гоё сайхан ба. Яг энэ энийг бүр аб бадал нэг юмар ин катага гараад ирчих үед өөрийн онцлог байхгүй юм. Тэрнээ урдгийн хамгийн гоё үнэт чанар юм уу гоё сайхан нь тэрүнд байхгүй болсон үнэндээ. Яг үнэндээ би өөрөө л гэсэн юм нэг юм байх хэрэгтэй шүү дээ. Ер нь одоо энэ чөлөөт шин маягийн дуу урлаг гэдэг чинь яг л би хизээд би гэсэн ийм нэг дуучин за төвшин гэсэн дуучин байвал төвшин гэдэг дуучин ийм байдаг гэсэн тийм нэг баримжаа өөрийн тийм нэг хэв нам бодож онцлог гэж хэлдэг юм шиг маш онцгой онцлог. Тийм тийм үү хүүхдүүд ариун байна тийм үү нуу даврал. Хэрвээ чи над руу харах юм бол миний сэтгэл баясна.
одоо энэ шинэ маягийн дуу одоо энэ рок чууд юм байна. Ямар нэг одоо яг энэ зөвхөн нэг гадар хэлбэр юм харана. Энэ хэдэн залуучууд муухай үсө тавьдсан, ондоо ондооноор говчалцсан ингээ явж байгаа ингээ бодоно. Яг энэ зөвхөн энэ таатай юу байх вэ? Энэ бол ярангуй манаас нь олж үүдэх нь гадар нэг үжигдэл тэтэй шүү дээ. Гэтэ энэ үнэндээ нь өөр арвийн юм харуулж байгаа юм. Энэ 1968 онд Францад нэг их сургуулийн хөдөлгөөн болжээ. Энэ баахан арвын сургуультууд бол одоо энэ үнэндээ нь улам жилийн эсэргүү нийгмийн нэмнэг эмх тэгл юм дэндүү дэглэмтэй байх нь нийгмийн эсэргүү. Манай инкэд доктор номхон сумааргүй байна. Одоо инкэ бүгдээрийн чирэг шүү адилхан. Одоо яг манай энд одоо төрүүгээр яг хүмүүс бүгдээрээ ногоон хуцаас хүмүүстэй бүгдээрээ гөхө хуцаас хүмүүстэй бүгдээрээ адилхан байдаг. Би бүгдээрээ инкэ адилхан баймааргүй байна. Гэчлийн бичиг бүхэн юмд бүр юм нэг эсэргүүцэл тавьж нэг удаагийн юм нэг хувьсгаал болсон шүү дээ. Энэ ганц Франц шүү. Одоо энийгээр жишээлээд энэ Европын баг бүхэн улсуудад ийм юм гарч. Түүн тэр үед тэр хүүхдүүд бол юу байна? Дэлхийн 2 дугаар дайны үеийн энэ эцэг эхчүүдийн хүүхдүүд. Тэр эцэг эхчүүд бол хэдэн удаанаа энэ нэг гамшиг зовлон өнгөрөөгд нийхэн нэг сайхан тогтун болсон. Энэ бөмбөрч бүгдээрээ сайхан тогтун болсон. Ийм байдлаар бүхэн юм хайрласан, хамгаалсан. Манай одоо энэ үед бол дэндүү сайхан дэглэмтэй, юсуутай одоо хөгжихгүй болохгүй, яахгүй болохгүй, бүхэмдэл байхгүй болохгүй, ямар нэг байхгүй болохгүй гэдэг штеп. Чим ариун юутай болцохлоор бүхэн юм бол хүүхдүүдэд аваад ирчин. Тухайн үеийн энэ хүүхдүүд яа одоо баг нэг үерхээ гарын барьд болохгүй гэдэг шүү байдалтай одоо дэндүү одоо хүүхдүүдэд дэндүү инка дарц штеп. Бүхэн юм дарц. Өөрийн онцлог гэсэн өдөө байхгүй болгоц. Түүн тэр хүүхдүүдийн хувьд бол яана. Одоо энэ нөх юм бол ийм сайхан тогтмол нөх юм дөцсөн. Мөрдөн энэ аад ахгүй юм бүхэл дор бүр хөгдсөн. Ийм байдлаар би яхаа ингээд чирэг шүү байх, төмөр шүү. Би ингээ байх ёстой. Ахаа бие барих ёстой гэж. Энийн эсрэг баахан нарын хүүхдүүд одоо тухайн үе тэр роктууд явна. Одоо тэр морван явна. Ямар нэг явна. Бүр тэр үед гарсан юм штэ. Одоо тэрний дагуу одоо арив нь одоо энэ 30-наа завгуур явна. Элдв жилийн өсөө явна. Элдв жилийн 30-аас хоноор одоо нийлээ тэр үед ингээ нийлээ гарсан. Тухайн үед тэр нэг жилийн хусгаал нэг урлаг биш. Тэгээд одоо манай сим я одоо тэгвэл яг нэг хэмжээнд хүрсэн бат өвш яхаа энэний хэлгээр. Тийш энэ ариун залууцууд шүү дээ. Гэхдээ одоо үнэндээ энэ ариун залууцууд шүү дээ. Одоо ийм нэг юм ингээ хийж явах үед одоо нэг үлэг залууцууд нь ариун залууцууд бүр одоо ийм нэг уламжил юм уу ямар нэгэн эсрэг үү одоо манаасаа багад аа надаа нэг нийх мэс одоо нэг сөрөг сэтгэжтэй болдог шүү дээ. Ийм нэг юм гэтэн энэ сөрөг сэтгэж гэдэг юм үнэндээ муу шүү. Хэрв манаас одоо бүр манай аавын хийсэн юмтай, манай өвгөөгийн хийсэн юмтай абад юм хийгээд ингээ яваад бол нэг юм хөвжөө хөвж байхгүй шүү дээ. Тэгэхээр манаас энэ удааны энэ одоо Монгол бахархал танаас энэ удааны хийсэн энэ дууны уралдаан бодж үзвэл яг одоо манай өвөр Монгол бол орчмын үйсд бол одоо энэ хэдэн жил одоо 5 юм уу 10 жилийн хооронд бол олон гэдэг нь баг энэ хэлбэрийн энэ сэтгэлийн дуудууд бол тийм ариун дуулагддаг байгуу шүү дээ. Одоо манаусын хэлдэг бол одоо тал нутгийн дуу гэж хэлэх юм ба одоо хитаар одоо цоо янгөөд шигдэж шүү дээ. Олон гэдэг нь баг энэ халуурал дунд л ингээл явж ил байна. Одоо дуулиал мөн ийм хэв намбын дуу ийм сэтгэлийн дуу юм уу? Одоо хүмүүст мэдрэгдэж яг хэлж яах. Жишээлбэл Бээжингээр тэр ариун хүмүүс тэрэг болгондоор баг бүр дуу тавьж яаж. Жишээлбэл энэ 160 далын тэргийн дотор бол одоо бүр Монгол дуу тавьхад тавьж яа. Тэгээ ямар дуу өвөр Монголын дуу, өвөр Монголын ямар дуу одоо хэлдэг тал нутгийн дуу гэж хэлэх юм ба. Бүр энэ сэтгэлийн дуу сонсгүй бас сонсож байна. Жишээлбэл баг энэ бол баг 10 жил дотор баг өвөр Монголын ариун хүмүүс юм уу одоо гадны хүмүүс ойлгоход баг бүр өвөр Монгол баг бүр ийм дуу байх уу гэсэн тийм нэг ойлголттай байх. Энэ ойлголт энэ гаралт ус байна уу энэ удаана энэ нэг хөдөлгөөн. Одоо тань нутгийн дуу өвөр Монгол үнэндээ нэг баахан нэг газар авдаг шүү дээ. Одоо өвөр Монголд явна. Одоо энэ нэг одоо манай улсынхан Бээжин гүртөр бүр чигдсэн мэн гэдэг шиг. Энэ бол сайхан ч юм байв. Гэтэл одоо хүн одоо энэний ингээ нэг үнэтгэр ихэд хүн бүгдээрээ энэний хөндөлөхэд заавал өөрөө болов маш сайн байхгүй болохгүй. Хүндэн даггүй болохгүй. Тий. Хүнд хайдагдгийг бол харилцаатай байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Хүнд хүндлэгдгийг бол хүндлөлттэй байх хэрэгтэй. Хүндөт ах хэрэгтэй. Гэтэл энэ тань нутгийн дуу бол яг үний хэл бол ариун талаар шүү дээ. Одоо дууны хөгжим тохиолсон яа болно. Одоо нэг одоо миди хийсэн яа болно. Дуулж яхаа яа болно. Клип хийж яхаа болно. Бүхэл талаар нь заавал одоо чигэж нэг нарийн чим шаргалт гэсэн юм. Дэмий эфэ шаргалт гэсэн юм байхгүй. Дууны аяны хавд яа чим баялаг биш яа үнийний хэл бол. Фуу суу дөгөмхөн дөгөмхөн. Одоо ингэж яав. Бараг бараг аяны одоо бас амархан чэжлэгдэх юм уу? Амдаар ороход амар юм уу? Тэгээд одоо чим нэг одоо өгөм өгөнээ зүгээр л дээрээ дэвсгээр аяга хундага сэгчлүүр одоо ямар модоо бүхэн уулга нь болоо зүгээр л томи хатуудаар хадагвараа хүн ухтаал явхад хадагвараа хүн үдээд хүн хоол идэхэд иргэд дээр хундагвараа дуулаад байхаар ийм уулгатай өгөөдүүдээр ингэ бүрдүүлчихнэ. Тэгэхээр ийм нөхөр бүхэн юм нь одоо
ингэж хаад энийг нь одоо яг өвөр Монголын төлөөс нь урлаг гэдэг ч байдлаа гашааны ингээд явуулна. Тэгвэл яг үнийх нь энэ удаагийн дуу нааруулганы гол нэг юу яа манай ихлэ ярахад яг шууд хэлвэл инэ эсэргү өвөр Монголд явсан нэг нэлээд чанартай юм нэг юу хөгжим баймаар байна гэдэг шиг байдалтай. Ингээд бодоо. Шинэ үеийн одоо шинэ маягийн одоо шинэ маягийн дуурал гэж ярьдаг. Шинэ маягийн дуурал баймаар байна. Тэр тал нутгийн дуунаа тухайда би бол нээх өөрөө нээх бахардаг. Тэгэд миний хувьд бол тал нутгийн дуу гэдэг нэлээд ариун хэмжээнд бол хуурмч чанар нь их. Тэгэл үг болгоно нь баг ингээл за тийм ээ сайхан гүн цагаан уул хөх цэнгэр тэнгэр ингээл мал сүрэг одоо Монгол гэр ингээд ийм хөрхөө үг ариун. Тэгэхдээ ийм амьдрал бол нэгэнтэй өөр Монголд нээх байхгүй. Тийм ээ. Одоо тэгээд энэ нэг хийсэн хэлийг мэлээ гэх та нар тэгтээ телевиз хийдэг ус бол бас мэдэн штэ. Тийм нэг үзэгдлийг ингээд олж авъя гэ та нар маш их хөдлөмөр ордог штэ бас. Тэрийг ирж олно гэд одоо жоохон хөх отоос хөлөн бөөр хүртэл явдаг юм уу? Эсвэл үзмчин хүртэл явдаг юм уу? Хад уул аач нааш та. Тийм одоо их маш ингээд хөдлөмөр орж яаж ийм үзэгдлийг олж аваад ингэж клип хийдэг мөртлөө энэ зохиогчд нь одоо ингээд ийм сайхан тал нутаг, ийм сайхан сүрэг бэлчээр, ийм сайхан Монгол амьдрал гэд хотлаа ингээд дуулаад байх. Надад бол ямар ч тийм сонирхол байхгүй. Тэгэхээр манай энэ нэг Монгол бахархал, энэ нэг дуунаа уралдаан болохоор энэ залуучууд зөрүүлээ тийм ээ. Бид нар ингээд заавал одоо энэ цаг үеийг дахсан ийм дуу жинхэнэ тийм ээ. Энэ залуучууд бол ёстой хуурмч юм байхгүй. Би энэ өрн бүтээлүүдийг хараад байсан. Дуунаа үг мөгөөс эхлээд хуурмч юм байхгүй. Тэг миний амьдрал ийм байна тийм ээ дүг дүгмхэн. Тэгэл одоо өвөр Монголын энэ нэг одооны байдал юм нийгмийн байдлаас авч гэлөө танаас одоо энэ хийсэн эсвэл бас өмнөшөө бас нэг 4 5 жил хийсэн мөн баг хүнөөс баг хүлээгээд авах энэ хэмжээнд бай. Бас өмнөшөө нэг 10 жилийн өмнө бид тус энэ их ингээ хийсэн мөн хүлээж авд ийн нүгөө. Тийм. А хүлээж авд ийн нүгөө. Тийм. Тухайн үед юу нэртэй 89 онд 645 гээд Монголоос жаргал сайхан янтан ээж хад хүлээж авч яасан шүү. Энэ бол өвөр Монголын энэ нэг хөрөс ороо юм. Өвөр Монголын үжигт сонсогчдын буруу биш ээ. Энэ бол манай телевиз хийж байгаа хүмүүс юм уу? Одоо манай тэр хянагч нар юм уу? Одоо дээр гарсан энэ багш нар юм уу? Энэ нэг үлэг хүмүүс одоо энэ яг манай тань нутгийн дуугаан хийн, тань нутгийн дуугаан дуулуулна. Тань нутгийн дуу дуусан хүн сангаал өгнө. Түүн консорт хийгээд тань нутгийн дуу дуулсан хүний гаргана гэдэг шүүл юм байлтай. Сургуульд нь ороход тань нутгийн дуу юм уу? Ийм хэлурын дуу заана. Одоо ийм нэг хэлураар явна. Нөгөө нэг талд нь захаан яа өвөр Монгол үнэн дээр бага шүү дээ. Одоо инка бүр базаацсан байх юм. Хавир гарын болоо энэ юмдуудад нэг зам өгөхгүй байх. Чиний юмдад зам өгөхгүй байна. Яг үнэн дээр ардын дуу гэдэг бол яна нэг уламжил, нэг өндөстөн, нэг газар орно. Эний тэлгөөл. Гэтэл энэ шинэ маягийн дуу бол нэг цав үе тэлгөөл. Яг цав үе. Цав үе бол тал нутгийн дуу тэлгөөлчдөггүй шүү. Гэтэл яг цав үетэй мөрж иргэчэд ямар цав үе тэлгөөлөх юм нэг үлэг дуу хөгжим ийм урлагийн бол өвөр Монгол бажаа хийсэн. Ийм юм. Тэр бажаа одоо тэр бас муу гэж бас хэлж зарим хүмүүс сайн гэж хэлж шээ. Тал нутгийн дуу. Шил бол тал нутгийн дуу. Хэрвээ тал нутгийн дуу ийм юм ингэж охоогдсгүй даа хөрө. Тэр ариун хүмүүс гадны хүмүүс шууд манаас энэ ардын урлагийг хүлээж авах тийм боломж бас байна уугүй юу? Яахан харалтаа ингээд хол болгож байна. Жишээлбэл одоо улсын дотоодод ийм байна штэ. Тэр улсын гадаадад ингээд явуул яану. Би хөхээр хамтлагтай ингээд тэр жил Японд очиод тоглосон. Японд очиод тоглоод ингээд бид нар ингээд бас тал нутгийн дуу ингээд өөрчлөлтсөн дуулж ирсэн шүү дээ. Тэрсэн чинь үгүй үгүй эн чинь танаа Монгол дуу биш. Ягаад эн чинь өвөр Монголын тал нутгийн дуу шүү дээ гэсэн. Үгүй үгүй ягаад эн чинь хятад үгтэй байна шүү дээ. Тийм ээ Монгол аятач мөн байна л да. Тэгэхдээ хятад үгтэй байна шүү дээ. Эн чинь биш. Ийм юм тоглож болохгүй та нар. Заавал өөрийнхөө жинхэнэ үндэснийхээ юм тоглох хэрэгтэй гэсэн ийм шаардлага тавьсан байхгүй юу? Тэгэхээр үнэн дээр бол гадны хүмүүс бүгнхээр юуг нь олж үзье гэж байна, олж сонсё гэж байна уу тийм ээ. Хашил жинхэнэ яг Монгол гэсэн бол Монгол жинхэнэ Монголынхаа юм сонсё гэж яг. Монгол юм сонирхё гэж. Тий. Тэгээд нэг хөвлөөр нэг жаахан ингээд сонин ингээд өөрчлөгдсөн юмд бол тэд нар бас нэг дурггүй шүү дээ. Нэг дурггүй тийм үү. Одоо энэ улсын дотоод хүн яагаад ингээд тав нутгийн дууг ингээд сонирхоод байна гэхээр энэ бол одоо энэ нэг зууч одоо манай телевиз, радио тийм ээ CD эн нэг юм ингээд буруугаар ингээд ухаагуулсаар байж гад усуд бүр ингээ оо ийм байдаг шүү дээ. Монгол соёл гэдэг чинь ийм, Монгол дуу гэдэг чинь ийм байдаг шүү дээ. Тал нутгийн дуу гэдгийг энэ өмнө орноо усуд чинь бүгдээрээ Монгол дуу гэж ойлгоно шүү дээ. Тэр их гайхалтай. Яагаад тэр нь Монгол дуу болсон юм тий?
Тэр Монгол төр буруу ойлгосны дахид эргэж ховруулахад бас нилээд чам орно гэсэн. Тэр их хөдөлмөр. Хөрөөсөд баг бүр талын одоо сайхан хэлдэг. Тэгээд ойлгоод нилээд эргэ хүлээгээ авцсан тэрий бүр. Яг би бодохоор та саяны юугээ би юугээ бод өвөр Монголд юм уу? Өвөр Монголын энэ соёлын дуут болсон ийм ийм асуудал болов. Үнэн дээр дими байк. Хэрвээ тэр байсангүй бол нэг сайн. Нэг арвын нэртэй дуучнууд гарна. Яг яхаа дэлхийд гайхагдсан одоо туваагаас яхаа чим арвын дуучин гардыг. Тий. Халимаг шиг чим жахан газараас яхаа чим дуучин гардыг. Тэгвэр нэг ээж гэсэн дуугийн манай бүхэн өвөр Монголд дуулж шүү дээ. Дэлхийгээр мэд. Яхаа дэлхийгээр мэдээд. Тий. Эний яхаа юу гэдэг. Чим чим дуунд ингээ зам өгөхгүй болсон. Тий. Эний зөвхөн энэ хорхон юу л одоо юу байна. Сайхан нэг юу байдаг шүү дээ. Нэг бидүүн шивуу ирээ нэг даа шивууны үрд өндөгөлцөн. Тэгээ тэр даа шивууны мэдэхгүй тэрийг нэг нэвчээдсэн. Тэгээ тэрийг бусууд дэгдэг юм бараа дөхөө өмнө гацдаг шүү. Тэндээ чи юм уу? Тэгээ цахаа тэрийг манай дэх хай икэн үжиж хай миний энэ дэгдээ ийм бидүүн болцолоо. Энэ гүн болж шүү гэдэг шүү. Энэ гүн манаас ойлгомжтой байдаг гэж. Үнэндээ манаас тэ демик хамаатай юм шиг. Тэглэ гэсэн чи энэ нэг зам баг яваад одоо удгүй нэг төөсгөө ортож яануу гэдэг ус үсэж шүү ариун хүнөөс. Тэг яг үнэндээ. Би бас ойлгож байгаа хүнээс одоо нилээд ариун болсон. Сая баян ахыг хэлдэг шиг одоо өнөр ингээд дуулаад бас байчгий. Энэ бас одоо 10 жил илүү үргэлжилчлээ. Одоо энэ жамууд одоо баг тасарч болно ба ийм ажил үе бүр хийхгүй байж болно ба гэсэн шиг тийм бод. Би бас их гайхаж байсан. Энэ өмнө орноор юна юмар ингээд явхад нөгөө лаху үндэстэн, айны үндэстэн гэдэг ингээд сайхан сайхан одоо уулын дотор амьдардаг үндэстэн ингээд өөрийнхөө үндэснээ дуугаар ингээд дуулаад Тэр бол нэг тийм нэг би чам дуулж юм шүү гэсэн юм байдалтай биш. Тэд нар бол ингээ зүгээр би ингээ ажиллаа хийж байна. Тэрхэн түүнээ дагуудаан би ингээ дуулж байна. Өөр юм би юм басгаж байна. Манай эн чинь биш. Одоо ингээ нэг хэдэнгүн өвөр Монголд ирсаар үнэхээр бас хэцүү юм аа. Одоо ширээн дээр ингээ суучхад хажуудан ирээл хадаг барайл нэг юм ингээ хутлаар дуулдаг, нэг бадаг дуулчаал яваа өгчдөг. Тэгэхэд энэ бол одоо гаднаас ирсэн усуд маш их ахна. Яагаад өөр Монгол ирвэл нэг архиулагд энэ нэгдүгээр. Хоёрдугаад яагаад энэ усуд заавал ингээд хоолн ширээ төөрөөд ийм нэг боголч чинартай Монгол үндэстэн тийм Монгол үндэстнээ дуу гэдэг чинь ингээл усуудад ингээл үйлчлэлдэг ийм нэг л юм уу? Тийм ээ. Тэгэд өөр Монгол ирсэн манай өмнө орноос ирсэн ч юм уу их хотоос ирсэн усуд өөр Монгол ирээд нэг үнэхээр нэг үндэстнээ хаа нэг Монгол үндэстнээ нэг концерт юм уу тоглолт юм үзчихье гэд бодно. Олтгүй. Тэгээд нэг хоолн ширээн дээр л нэг хэдэн дуу олд сонсон. Тэгээд тэр дууг чинь яа дуулж байгаа юм бид нар бас мэдэн штт. Тэгвэл одоо энэ удааны энэ уралдаан надамж ийм арын залуу дуучдууд гарч ирсэн. Тэгвэл одоо эдгээр залуучуудад бас сайхан төвшихийг хэлдэг шиг үдшилэгд бас орд илгүй бас өөрийнхөө навяас чадвараа үзүүлэх газар бас байхгүй байвал яануу. Байхгүй бол энэ хүүхдүүд хэдүүн ингэж явж явж аваа энэ там хүн хэдий дуртай явна. Эний дуртай юм нь тэрний амдрахт нь ямар ч юмд нь бүр хэрэг хэрэггүй үед хүн хаяггүй хараггүй хүн амьдрахаан байцгаа мантуу идэхэн байцгаад би дуудулаад байж болохгүй одоо болоо ийм асуудал энэс болоо яхан тавшаан өөхөх хэрэгтэй үнэн дээр манай засгийн газар явна одоо энэ телевиз явна араадро явна юу явна уучны ана шинэ маягийн дуу гэдгийг тэр хэдэн хүүхдүүд төлөвлөж дуулаад тэр хэдэн хүүхдүүдийн асуудал биш шүү тэр хэдэн хүүхдүүд даачлаа өгсөн юм бишээ тэр танаас энэ дээр одоо өөр ямар үргэлжлэл ямар юу байна төлөвлөг Одоо энэ уралдаан болоод анхдугаар удаа шүү дээ. Тэгээ шийдвэр уралдаанаа хийчихэд бид нар одоо ингээд сунгасан одоо шилдэг тэрүүн дуучин, төрүү дуучин ингэж гарч ирэх шүү дээ. Энэ усуудаан бид нар одоо ингээд өнгөрснөө тэр уралдаан шиг одоо мөнгө шанах юм уу, машин шанах юм уу юм байхгүй. Бид нар шууд ингээд энэ хамгийн сайн дуучин нартаа CD хийж өгнө, клип хийж өгнө, дуу хийж өгнө. Тий. Бид нар ийм нэг уралдааны ингээд зохион байгуулад ингэж хийгээд нэг хүний ингээд за одоо энэ хүний баяжуулчих гээд ингээд хийж явах биш. Одоо өөр Монгол бас нэг шин дуучин ингээд гарах хэрэгтэй. Ийм нэг зорилго бас тийм. Нэг бүлэг шин залуучууд ингээд үнэхээр арс дуу нарын сонсогчдод ингээд хөрж ийм шин дуучин төрөх хэрэгтэй гэсэн ийм нэг зорилгоор. Тэгвэл энэ уралдааны ус удаа дараалан жил дараалан хийгээл байж хам. Жилд ус хэд удаа хийж лээ үл ихсэн юм. Хэрэв мөнгө гаргадаг хүн байвал шүү дээ. Тийм. Одоо өөр Монголд юм соёлын хамаатай юм баахан нарийн өрнөж шүү дээ. Одоо гэртэ нарийн юм соёлын юм хийж яана ямар маяа хийж яг үнэн дээр одоо
Энэ нэг юм шүү дээ. Одоо энэ нэг юм нийтэд явна. Одоо энэ залуучуудад явна. Учир нь маний ирээдүй гэдэг бол энэ залуучууд шүү. Тэгээ энэ залуучуудын энэ нэг дур сонирхол явна. Авиач даварын гаргацмаар. Одоо энэ үст нэг завшаан олгож тайс олох юм юм улуусад чөөм байш шүү. Яг үнийн хэлээ. Одоо энэ залуучуудад тулгарч байгаа ямар ямар асуудал. Одоо энэ ийм ариун залуучууд нэг нэгэл дээр ингээд 80 хэдэн залуучууд уралдсан. Эдгээр одоо бүр бодож байна. Бүр энэнгээр бас өөрөө юу нэгд бол урлаг хийгээ бод бас нэг нь бол яа амьдрий гэсэн бодоо шүү дээ. Энээр яаж мөнгөж оос олно уу? Хүнд шүү дээ. Би одоо энэ нэг жоос мөнгө юм уу? Эрхэ, зэрэг, нэр төрийн аваа хайчихгүй. Өөр хүнд дур сонихол байд болохгүй. Хүн гүслэн байх болохгүй. Энэ нэг өөр юмнаас мэдэрч болох энэ гүслэн бол. Одоо нэг рокчууд бол би ховнаа нэг нэг дур сонихол байна. Ховнаа нэг нэг юугаа би энэс ахгүй. Нэр мөнгө эрхэд олсноос ахгүй. Өөр юмнаас авъя. Би миний урлагаас авъя гэдэг шүү. Ингээд гарчрана. Тэнгүүс бол ингээд бодоно олонх нь бол. Гэтэл яг энэ яг зориулсан нь бол энэ. Гэтэл яна энэ хүнөөс бас амьдрах хэрэгтэй. Жишээлбэл Америк юм уу Европууд бол энэ хүнөөс ийм нэг рок юм уу одоо ийм нэг урлаг хийдэг хүнөөс бол хамаг наацтай хамаг доор нийгмийн баттгаа байна. Тэр ямар ч нэр гард ирэхээр утгад насаараа тэр юм хийгээд байд боломж юм ба. Гэтэл өвөр Монголд ийм урлаг хийх бол үгүй биш шүү. Тэр одоо нэг урлаг нэг дуучин хүн. Тэгээ би СД гаргаад ямар ч хэрэггүй. Би өндөр СД гаргах нь маргааш холгой СД гараад ирчихсэн. Тэгээ би консорт хийхсэн энэ арвын хүмүүс бэлээ тав үрдэг хүн яа байхгүй яа. Тэгээ зүгээр телевиз дээр уралдаанд одоо ямар нэг консорт ороо ирэхгүй. Харамт ямар юм одоо мэдэн штэ. Байхгүй. Аа байхгүй. Хэдэн жил байхгүй. Энэ тухайтай би бол үнэхээр ийм нэг шинэ урлаг үнэхээр өөрийн биеийг зөрүүлэх юм нэг зориг санаа байх хэрэгтэй. Ийм нэг зөриг санаа байж аж өөрийн амьдрал ингээд байгуулагдгүй гэсэн ийм явдал байхгүй. Хэрвээ ингэж бодсон юм бол мань хоёр одоо тийм ээ нэг нэг машин бариад ингээд гүйх юм хэмжээ хөрөхгүй шүү дээ. Тэрсэн чи өөрийнхөө үнэхээр нэг хүсэл зорилгоо төлөө ингээд чармайж ажиллаж байвал нийгмээс ч юм уу тийм ээ амьдрал чинь ингээд амьдралаа байгуул дийлэн. Тэр жориг санаа бас амар гэсэн юм нэг үлгэр байдаг юм. Нөхөн доор ингээд хаасар удаан амьдраад байсан чинь нөхөн дээр юу байхыг бүр бодохгүй дургу болсон. Эргээ одоо гараад ирчихээ нэгэн тутааж гараад ирчихээ хэлсэн юм шиг. Аа нөхөн дээр их сайхан юм ба шүү. Жуу матер, жуушаан жуу матер юу вэ? Баршаан жуу матер юу вэ? Яваа ууж гэсэн бүр гарч идэх юм байсан. Гадна юу байна гэсэн нэг хүн хэлээд өгчход гарч үлжнэ үү гэсэн тэр жориг байна уугүй юу? Энэ бас одоо их уучир бол зэн. Сая тануудын ингээ хэлж байгаа төвшин хаан нэгэнтэй танаас бүрийн энэ замыг яваа өнгөрцөн. Бор мэдэж байгаа ингээ чармайгад уршаа явуул яа өмнө зам уу гэгэн сарууд байна. Тэгээ одоо энэ замаар ингээ өчнөө удаан жил бас л үргэлжлээ нэлээд удаан явмаа байна шүү дээ. Яваад яг энэ жоргийг гаргад ийн үгүй энэ ариун жалуучууд. Энэ рокын роктууд явна. Энэ нэг шинэ урлагийн хөвд бол тэр хүнэ засан замаар явна гэсэн юм юу басан биш ээ. Яг үнийг тэнүүсийн хөвд бол зам өдөөнд даагүй хаврын шан гараа гүлдчихнэ. Би өөрөө явд яг миний мөр болов миний зам. Тэр хүн зам болов арандан байхаас. Тэр хүнээ явд өнгөрсөн зам болов. Тэдгээр харахад замтай болсон. Хүмүүсээ харахад бол замгүй байвал таамаас. Хэрэв чиг хүлүү одоо урлагийн өөрийн өртөг гэсэн юм. Одоо ялангуяа шинэ урлагийн өртөг гэсэн юм болов байхгүй. Энэ тэгвэл одоо яг бүр сүлжээн дээр тавьж байна шүү дээ. Тийм ээ. Монгол соёлын сүлжээ. Бас нэг чинь ямар сүлжээ? Монгол хот болоо. Монгол хот. Аа Монгол хот. Аа энэ сүлжээн дээр гарвал одоо бүр танаас энэ эхнээ анхны нугалаа уралдаанаа бүр олоо үжиж дийлэн тийм ба. Тийм. Манай үжигчэд үжиж шөө гэж. Монгол соёлын сүлжээ бас жар хийчихье гэж. Монгол хот. Манай монгол сүлжээтүүд л одоо бас их бид нууст үннийг хэлвэл энэ шинэ урлаг явуулна, шинэ соёлыг хөгжүүлгэдэг бол бас нэлээд тусламж болж байна шүү дээ. Сүлжээ бол одоо нэлээд их жаг юу гэж хангалттай. Тэр одоо манай саяхан яриадсан төлөвстэй би энэ очиад үнэн очиад орж үнэн болж байна. Тэр сүлжээ орон явж байна. Сүлжээн дээр бол арын хүмүүс л Намрын зүйтэйг Тэрэл чигээрээ сэтгэлд хоногшин үлдэжээ Зүрхэн дэмээ хоногсон учраа Зүүдэн дурсаа Айлуу байждээ Бүлэхэн ойлмас чээ